Усан дээр хөвөх хүн тайван дөлгөөн үзгсэлнтэй харагддагч түүний хөл усан доор зогсолтгүй хөдлмөрлсөөр байдаг. Үүнийг хонги эффект гэж нэрийтдэг. Бүсгүй та хүсэл мөрөөдлийнхөө төлөө тууштай хичээсээр байна уу? Тууштай хичээсээр байна. Гэр бүлэр хаجاتا хамтдаа байдаг ихэнх сонсогч танд шинэ өдрийн минт хүргэе. Гэрэлтэн эмэгтэйчүүдийн хөтөлбөрийн маань цао шинхэний дугаар хэлэхэд бэлэн болж байна. Тэгээд өнөөдр ихний хэсэгээр би бас ихэнх хүндтэй зочтой уурж ирүүлдэг байгаа. Тэгээд аа, хүнгийн эффектээр мэдээж нийгэмдээ за өөрөө өөртөө амьдралдаа за тэгээд маш олон хүнд одоо нөлөөлж амьдарч байгаа тийм манлалж байгаа bus хүчүүдэд уурдгаа. Эффект сэтгүүлж байсаа найруулагч мизу ажиллаж байгаа бол өнөөдрийн маань ихэнх зочноор дулаан готл сан үнси аян төрийн бас байгууллагын үүсгэн байгу Аа. Тэв мэд хүрэлц ирсэн байгаа. Ингээд чиньд энэ өдрийн минь төргий. За баярлаа. Маш олон одоо бүсгүүчд маань, маш олон одоо сансгч маань таны талаар ол мэдэж байгаа гэдэгт итгэлтэй байна. Тэгэхээр өнөөдөр бид хоёр тэг ил хайр гэдэг зүйлээр хот тав дарыг ялж чадсан гэдэг талаар ярхад бэлэн болж байна. Тэгээд мэдээч гэр бүлэр хажаа маань харин ихдүү хайрын сар 12 дугаар сард хайрын сарыг одоо зарлагдав. Тэгээд сансагчтайгаа хайрыг одоо мэдрүүлж бас ярихыг хүсдэг. Тэгээд бид сайн өвийг тээгч бай гэдэг урайтайгаар энэ жил ажиллаж байна. Тэгээд хүн ерөнхийдөө их амьдралдаа маш олон зүйлийг одоо өв болгож үлдээдэг. Зэр тэл араас хоалцсон. Тэгээд эхлээц очим маань сансагчтайгаа өөрөөгээ дэлгэрэнгүй сайхан танилцуулж өгөөч. Тэгээд хоёул ца За миний хувьд болохоор дулан готал сайхан сайын үнцсний сүлжээ гээд Монгол орон даяар одоо өрнж байгаа энэ одоо сайхан сайын snaachlakch гэдгээр мана бас хүмүүс таних бах за сэтгүүлч мэрэгчлтэй за тэгээд миний хувьд бас 2005 оноос хойш тасралтгүй одоо сэтгүүлч мэрэгчлээр ажилласан за сэтгүүлч мэрэгчлээр ажиллаж их явцдаа сэтгүүлч хүм бол амьдралын яг халуун цэгүүд дээр очиж mm -hmm. сурвалжлах хийж тэнд очиж тэр хүмүүсийн амьдралыг хардаг. За тэр утгаараа бас дулаан готл сайн үсэн аямаа бас, бас төрж гарч ирсэн. А нэг удаагийн сурвалжилтанд явж их үед бас готлгүй гуцгүй гэрээсээ гарчдахгүй байгаа хүмүүсттэй таарлцсан. За тэгэд энийг бол анхааснас нэг аямын болгоно, төрийн бас байгууллага болгоно гэж юусо бодоаг уу зүгээр л mm -hmm. тэр хүмүүстэд тусалж ирсэн. Дараа нь тэгэл тэр хүмүүс тусалсан чинь хажуу талийн хашааны тэр хашаанд нь хамт байдаг хөөгдүүд нь готл авч чадлгүй хуцаавч чадлгүй ингээ үлдсэн байгаа. Тэгээ дараа нь тэр хөөгдүүд түрээ гэтэл тэрний дараа дахиад хөөгдүүд байсан, дахиад хөөгдүүд байсан. Тэгээл ингээ хийж явсаар байгаад 11 жил болчихсон байна. Тэгээ өнгөрсөн жил бид н 7 готл сайн үсийн аян маа, улс орон даяар 300 гаруй сайн дурынхаа ажиллаж 2452 одоо шинэ готл Тэгээд 10000 гару одоо хувцс малгай ороод көөтөг гэх тийм тиймээ тэгэхээр тийм хувцнуудыг одоо өгсөн аа тэгээд ер нь бол хүүхэд болол одоо энэ халамж чич гэдэг юм уу тийм халамжийн бодлого автгаарлаа гэдэг аа гэтэл одоо ээж хүн их хүн эмгтэй хүн яг энэ нэг орхитод байгаа хүүхдүүдэд бас хөрөх ёстой гэж би боддог. Ягаад гэвэл тэр хүүхэд одоо тэр гэр бүлийг сонгож төрөөгөө штеп тийм учраас тэр хүүхдэд аль зайшгүй халамж хэрэгтэй байдаг. Үгүй ээ. Үнэхээр тийм шүү. Тэгээд дулаан гуталгээ сайн үлс айм маань одоо бас хэдэн жил болж байгаавээ. Аа. Одоо энэ жил болохоор 11 дэх жилдээ. 11 дэх жилдээ болж байгаа. Эхлээд бид нэр бол айин энтер гэж нэрлээгүй нэгэн хэдэн жил хийж хагаад тэгээд айин гэж нэрлээд явсан. Тэгвэл бүр анханасаа хийснээсэл эхлээд тооцсон тэгээл 11 дэх жилдээ болж байгаа юм байна гэдгийгсэн. Тэгээд хүүхдүүд дээр ингээд очиход одоо жишээлбэл маш олон түүхүүдийг дулаан гутал хамт олон маань бүтээдэг. Тэгин тэгээд аа нэг одоо нөгөө уусаас ингээд манай найз ихе зурэг ирүүлчих. Тэгээд энэ хүүхдийн гутлын гайгүй хага цэцгийг гэлтгийч. Тэгэхэр нь өөтим бэ ясны цаг гэлтсэн чинь. Гэттэ өнөөдрөөс эхлээд ээж охин хоёр нэг нэг гуталтаа болсон гэж инеэд байгаа байхгүй. Тэгээд тэгсэн чинь яасан гэсэн чинь тэр охин мань болохоор зэрэг эж нь дундааны гуталтай. Тэгээд эжний гутал амс гарчсан бол охин ерөөсөө ханьчаалчих. Охин гутал амсч юм бол эж ямар нэгэн адуур гаргаж ажил амжуулах. Одоо нэг хүүхд том болчих учраас нэгэрсөн мэний гутал амсчдаг болчихдээ шүү дээ. Тэгээд тийм түүхтэй байсан. Тэгээд айгүй ингээл хаалаа зэнгэрэл айгүй өйлмар болсон. Тэнд нэг эмхтэй те. Бас л ингээд амьдрын төлөө цөтгэд явж байгаа. Тэгээд бид нар увсад болохоор зэрэг увсч марга хасах 50% төрөлт хөдөлтөрд газар. Тэгэхээр увсад болохоор бид нар а мөнгөс босгоод тэгээ тэр мөнгөөр усын цагаан болтой готл аваад тэгээ тэнд чинь нэг хэдэн хүрхээ эйж нарыг бас дэмжиж байгаа тэгээ котлег тээж хийдэг эйж нарыг дэмжиж байгаа а тэгэнгүүтээ нөгөө нэг юугаа гутлаа болохоор хүүхдүүд дөгөөд тэгээ бас нэг хүүхдүүдийг бас гуурхын дэмжиж чагаан тэгээд ингээд явж яадаг тэгээд дулаан гутлалтаа сай уусын ая маш олон инэ мэтчлэн гээ маш сайхан түүхүүд бүтээдэг яг 12 сард бид нэр ийм гайхалтай түүхүүдтэй дулаан гутлаар хамжилаад уулздаг таа гэр бүлийн хажаа маань ч гэснаа дулаан өвлийг хамтдаа дулаацуулъя гэд хүүхдийн өвлийг хамтдаа дулаацуулъя гэд яацчгүй л юм тэгээд бас хамт бид бүтэлцээд явчихсан. Тэгээд ямар гоё одоо чухал үсийг хийж байна. Тэгээд эмгтэн хүний ховд тий. Тэгээд ээж хүний ховд иргэд бас нийгэмд бид ямарваа нэг зүйлийг одоо эрэг зөв сайн болгох тэгээд одоо үнэхээр одоо гар хүрх да сэтгэл хөөрх одоо тэр газар байх юм бол хин нэгэнд одоо тус дэмээ үзүүлнэ гэдэг тэр ажлыг хийчих чинь өөрөө ингээ сайн өв болчаад байдаг тий хин нэгэнд тэрийг түгэж чинь одоо зөвхөн та ганцаараа хийгээд байгаа юм биш одоо цааталт нь ингээ олон хүмүүс таны сайн өвийг аваад хүлээж аваад хамтдаа хийж байгаа гэдэг одоо энэ маш чухал зүйл явж байна л да тий тэрнээс гадна одоо ингээ харахад ер нь ол нөгөө маш одоо хүнд түүхийг да тий хүнд ингээ зүйлийг би 2 жилийн турш гэр бүлийнхаа хүмүүстэй хайртай хүмүүстэйгээ тий оо мондан эмч нартай хамт та давж гарлаа гэдэг тэр түүх ч ихсэн одоо ингээл яг энэ хөөтөн өвөл ярагдаал тий тэгээ долон олон хүмүүсийн зүрх сэтгэлд бас итгэлийн одоо тэр нэг очиг асааж байгаа гэдэгт бол итгэлтэй байна тэгэхээр 2 жилийн өмнө бол анх хорт тавдартаа гэдгээ мэдсэн гэдэг яриаа явчээсэн шүү тий энэ талаараа та бас оалцаач тий яг оо яг ингээд ан онщик яг тодруулах ингээ процесс явагдаж шээ имлэгтээ очоод онши тодруул процесс явагдаж явагдаж байх үед ер нь аа эн чин нөгөө намайг ингэж хэлэх гээл байгаа юм байл та аа тийм юм байна гэд ер нь мэдсэн сатралаад мэдээд тийм аа тийм мэдсэн аа тэгээд зарим хүний хувьд бол одоо юу гэдгийг чиний нөгөө нэг энэ оншо мэдчихэд аа тэгсээ хэрнээ сэтгэлзүй хувьд айгу тийм одоо сайн байсан чи их mm -hmm. гайхалтай байна гэж хэлж байгаа. Mm -hmm. Тэгээд ер нь им хүнд онш сонсон ч юм уусэл амьдралд нь золон бэрхшээл тохолд תח үед ер нь хүн нөгөө гашуудлыг үе шатдыг туулаад mm -hmm. тэгээд дараа нь одоо Кей, wii, e wii, а оцаг кейята би ингээд эвлэрээ я одоо би ингээд эмчилгээгээ эхэлье а гэдэг имсэтгэлцээ үед ингээд бэлэн болд хэмээн лээ а гэтэл маш олон одоо хийм тарай хаалгаан интер орчод байгаа мөртлөө сэтгэлцээ үед бэлэн биш яагаад ингэсэн бэ би яхаран гисэн бэ эсвэл худлаа байгаасаа энэ зүуд байгаасаа би зүудлээс сэрсэн байгаасаа гэж ингэж бодсны хулмаас нэг сэтгэлцээ үед ерөөс эмчилгээг нь эхэлдэггүй гэсэн ийм зүйлийг эмч нар ч гэсэн хэлдэг за тэгээд миний хувьд болохоор Яг им сэтгэлзүйн үед энийг аа за оо би ингээд тулж ирсэн одоо да, би тулж гарна гэдэг им нута сэтгэлзүйн үед им төлөвшөлт хурсан хойноо энэ мэдээг сонсон нь mm. айоо тийм гацтайч гэх юм уу те завшаантайч гэх юм уу тийм зүйл байсан гэж боддог. Аа тэгээд хүмүүсиуд зарим нэг нэг комент дээр баталгаар зэрэг эвэдэ хөөх юм на ямар одоо хүнд зүйл их одоо ингээд туулаа болоо гэт ингээд битсэн мэсэн тэгсэн чинь надад хөө тийм ү би амар хүнд зөв толцсон гэж барин бодсоо. Яа тийгэл болох лэр яах вэ? Яах сонсоход бол тийм сонсоход бол тийм хүмүүс аль одоо юу гэдэг нэг цаазын яс сосцсон юм шиг ч юм уу а энийг шууд ингээд өхөл гэж боддог юм уу тийм зөвсөд бол байдаг. А тэгэд магадгүй биднэрийн одоо оюун бодолд энэ маа нөхөл тэг тэнцүү зүйл шүү дээ. эн чинь маш хүнд зүйл шүү дээ гэдэг зүйлийг бодож ойлгож хүлээж авсан учраас маш хүнд гэж одоо хүнээр тусгаж авч маш хүнээр туулдаг чийч магдггүй. Тэгээд миний хувьд болохоор яг тэр мэдээг сонсныхоо дараагаар бол яг өөрийн өөртөгөө л тулсан. Ахаа. Тийм өөрсөлтөгчөө биш өөрийн ялд гэж би нэг юундэр тавьсан чи хүмүүс. Айгуу тийм оо тийшдээ гэлтгийчсэн. Тэгэхэр яг өөрсөлтөгчөө биш өөрийн ялчхал юм болвол <coughs> а ямарч хэцүү зүйл, уда хэцүү бишээ, тий. А мэдээч миний одоо юу гэдгийг ихтгэл өмншил а тэр зүйлсуд маш их нөлөөлсөн байгаа би энэ бол нэг номт гэж хэлнэ. А хүм болгоо энийг одоо да, өө тийм үу тгээл ихтгэлмжтэй яриад хийчих хүлээж авахгүй юу би мэдхгүй. Гэхдээ эн чи зүгээр л миний түүх болохоор Яг би өөрийнхөө төгөөг өөрийнхөө л ярьж байгаа гэсэн үнэрэл ярьж байгаа гэсэн. Төвнөөс шиям нэгэн чимэг хачирч юм уу хийгээд эсвэл энэ цэгийг гэдэг энэ хув хүн аягүй мундаг байна гэж бодоосаа бодоосаа гэсэн тийм юм яам ш тийм надаа тийм хандлага байхгүй. Тийм учраас аа тэгээд хүн нөгөө юу яадаг гэж хэлжсэн нөгөө өв тэгч байдгаа гэж. Тэгэхээр өвийг бол хүн сайн өвчлөдэйч олно муу өвчлөдэйч олно. А тэгэхээр ялангуяа хүүхдүүдтэй ээж хүн, аав хүн, ямар өвгий хүүхдүүдтэй үлдээх вэ гэдэг тал дээр маш их ухаалаг мэргэн байх ёстой юм шиг надад санагдчихаг. Аа тэгээд ота жишээлбэл юу гэдгийг ганцхан өвчин биш тийм. Аа санхүүгийн асуудал, гэр бүлийн харилцааны асуудал, ажил дээр гарч байгаа асуудлууд гих мэтчлэгэр маш олон асуудлууд төр та яаж хандчихаг вэ? Чээлвэл, а трийг ямар байдлаар давж гарч ирч чадсан бэ гэдгээс ч намаарад үр хөвгт өдч нөвөлднээ. А жишээлбэл одоо юу гэдгийг миний хавьд бол миний аав бас маш мундаг хүн байсан. А тэгээд аав маань бол илэгний хор давдраар өвдөд тэгэд тэнгэр тэрсэн ба. Тэгэхээр би надад болохоор зэрэг яна. Хичнээн сайн хүн байсан ч хичнээн муу хүн байсан ч өвчтэй дэлтийн бэнда гэсэн нэг тийм бодол үлдсэн байгаад шүү дээ. Энд чинь бас л нэг төрлийн өв шүү дээ. Тийм шүү дээ. Тэгээд би тий аав гэсэн. Тэгтээ би өөрийнхөө хүүхдэд сайн өвлдэх ёстой, ялалтын өвлдэх ёстой шүү дээ. Ялалтын даргалаг нь би би болох ёстой шүү дээ гэдэг бодлыг үднэсэл би ер нь тэмцсэн. Тэр ч утгаараа бид нөр хүүхдүүд те ганцхан өв хөрөнгө үлдээхийг л өөх гэжамш мэдээч yeah. өв хөрөнгөлд энэ а гэхдээ бас энэ мэдчлэнгээр сайн боломгүйг mm -hmm. үлдээдэг тэгэхээр аль болохоор сайн үеиг үлдээхийг л хичээцгээе тээ тинь шүү тэг зан чанараа хандлагаараа хүм үлдлэрээ гээд ямар ч зүйлийг бид нэр өв болгоод үлдээч болтгийг одоо өөрсдийнхээ амьдралаар өрх хүүхдүүдийнхээ тий хэрхэн яаж өсөж хүмүүж байгаагаар л харддаг шүү дээ. Тэгэхээр энэ бол маш чухал өв байгаад байдаг хүмүүс гол нь анзаардаггүй тий анзаардаггүй ингээл амьдраал өнгөрөн амьдраал дуусна амьдраал ингээд гэдэг нэг төрний хандлагаар магадгүй одоо буруу зөвсүүдийг харуулж идэг тий буруу үйлдэлүүдийг хийж идэг ч гэдэм юм. Тэгэхээр та таны хавьд бол маш чухал ихтгэл байсан гэж ярьж дээ. Тэгээ давхар хажуугаар нь энэ гой өөдрөг хандлага байгаад байна тий аа ямар ч байсан би өрсөлдөгчөө ялнаа. Одоо өвчн бол бидний өрсөлдөгчлоод юм шигтэй. Гэтэл бид нар юу гэдгийг өөртөөгөө биш нөгөө өрсөлдөгчтэйгэл тэнцэхэд өгд нэг тийм сонин хандлага яалчгүй цаанаасаа байгаад дитэг тий. Тэ. Тэгээд давхар одоо маш нэг гоё анзаарч анхаарч за гэр бүлийн радиогоор ярьж байгаа учраас нэг сануулга тий манхтгүй хилэгцүүл гэр бүлийн хүмүүс за хад бүр тэр тусмаа амдралтай холбосон те тэр амлалтыг өгсөн тэ, тэр, хамт та одоо насан турштай өвгэн эмгэн болтлаамд ардринаа гэсэн тэ хань ижлийн ховд энэ өвчнийг мэдээд сонсаад те хүлээж аваад хариуцлага үүрээд тэр тэрийг хамт тэмцэнэ гэдэг бол ерөөсө маш чухал одоо хүнд хөөхтүүддээ бусдад харуулж байгаа гоё өв те чухал зүйл байгаад байгаа те таны ярьжсэн ам яра байсан шүү дээ нөхөр маань те би амлалтаа бидгэрлэнэ гэдэг тэр өг аа ин яг ин зөвлийн хувьд бол миний аавыч хоёр надад маш сайн үеиг өлдөөсөн байдаг аа амны өгдөөд ингээх үед би аавыгаа маш их хайрладаг ягаад гэвэл би аавыгаа миний ээжэд хайртай байсан хайрынх нь төлөө маш их хайрладаг манай аав маань ингээд нөгөө өнгөрөхөөс өмнө ингээд нөгөө аавыч хоёрын ахвалсан зураг ээж 16 настай байсан зураг 16 таа тааг тайлдаж исэн юм л Тэгээ хүүхэд байхдаа ингээд тайлцад найзлаад ингээд байжсэн. Тэгээ дараа нь гэрэлсэн. Бруулаа нилээд энэ жилийн дараа ингээд гэрэлсэн. Тэгээд Тэр нөгөө зургийнхаа над би нөгөө насан турштаа ганцхан чамдаал үнэнч байсан гэж бичсэн байсан. Тэгээд ээж маань өнгөрснийхэн дараа тэр зургийг нь хараад бруу ухаалтж өнжсэн. Ингээд Тэгтээ би бид нар ч гэсэн мэддэг аав ээжэд маш их үнэнч байдгийг мэддэг. Тим уучаас инийхэн төлөө би бас аавыгаа маш их хайрладаг байсан. А гэтэл одоо намайг ингээд одоо тодорхой хэмжээний нэг асуудал үүдийг туулж гарах үед төхрийн маань гарч ирсэн зан, чанар, хандлага тий энэ зөвсүүд охин маань хүүхдүүдэд маань ямар дорсомж болж үлдчихэж байгааг ихлээр нөгөө аавыгаа маш их харилж байгаа шүү дээ. Ээжийг нь хайр ингээд их харилж байгаа хүнийг хүүхэд юу маш их хайрладаг. Маш их хүндэлдэг масын дуртай тэр хүнээр бахархадаг тийм супермен шиг л гэсэн үг шүү дээ. Тийм учраас яг л ийм үеиг одоо нөхөр маань өр хөгтөдтэй өлтөж байгааг харахдаа үнэхээр түүгээр ингээд бахархахгүй байх аргагүй. Тэр л одоо зүрх сэтгэлд тийм халуун тулаа тийм зүс өлтөлдсөн. Тэгэхээр энэ зүйл ингээл цаашаага яг ингээл өвлөгдөөл явж байна гэдгийг яг энэ төвхөөс бид хий тас харж алж байна те. Тэгэхээр өнөөдөр байгаа өнөөдөр магадгүй энэ амьдралын бас ийм асуудлаар тулгарч байгаа. Ийм оо оо хүмүүс бол хүнд гэж хэлнэ шүү те хоёр тав дараа. Гэтэл мана зачин ийм хүнд гэж юу гэж те би тэгэж хүнд гэж бодоогд гэсэн хүн ингэж хিৎсэн байсан гэд. Гэтэл зарим хүмүүс яг ийм одоо асуудал битгий хий зүгээр энгийн жижигхэн асуудал тулгад хүнд асуудал байна хэцүү байна ерөөсөө болиё бууж үгээд та үр хөхтэй амьдлаа орхоод тээ өөрийнхөө тэр сонголоор явах шиг дөрөвд хүртэл гарддаг шүү дээ тэ? тэгэхээр яг харт тавдар ингээд тусаад Тэрний дараах энэ хүлэн авах утга тے хүлэн авж байгаа тэр мэдрэмжүүд за тэгээд сэтгэл зүрхэндээ хүлээж авчих юм бол эмчилгээ яг явж эхэлтгэ гэдэг. Гэтэл хүмүүс өнөөдөр яг тэр зүйлийг боддоор хүлээж авахгүйгээр нэрэл их л маш аөрх ин чичээл гэж боддог шүү тے. Байл болгоны амьдрал л болохоор тав дараа нас орсон хайртай хинэг нэг алдсан төвх байж идэг. Тэгэхээр яг энэ үед тэр боддоор хүлээж авах гэдэг зүйл тے тэр бэрхшээл үүсэхээс тарагхийн алхам буюу хүлэн зөвшөөрөл итгэрнэ ихтэл байгаа гэдгийг одоо та бас сонсогч та бас уран болгож хэлж өгвөл тэ энийг давн туулх нь яагаад чухал in хамтдаа туулх нь яагаад чухал in гэдгийг аа тий Тэгэхээр Яг мэдээж хэрэг аа нөгөө өвчл өвчнүүд янз бүрийн шатанда илэрч байгаа хүмүүс байдаг. Мэдээж аюул хожуу уйд илэрч байгаа хүмүүс бол маш их хүсэл мөрөдлтө маш их зовлоготой маш их итгэн гисэн итгэл найдвартай байгаа хүмүүс ч гэсэн одоо тавилын мод тог те тавилын өөрөөр ирэх ийм процессыт бол байгаа. Энэ хүмүүсийг бол октонг ч ерөөсө буруудах ийм зүрх сэтгэл хандлага аа харин аа маш бага үед нэгдүгээр үедээ хоёрдугаар үедээ гэрчлэлнгээр илэрч байгаа хүмүүс байгаа. За тиймээс гадна өөр зүгээр идэгэж болдог тийм өвчлөлөдэр ч гэсэн өвчөж байгаа өөр амьдралын өөр асуудлуудаар санхүүгийн асуудал ч гэдэм юм те өөр асуудалт бас байж байгаа хүмүүс байна. Тэгэхээр энэ бүхэн дээр хувь хүний өөрийнх нь одоо хандлагаас чухал. Тэгээд эргэн тойрных нь хүмүүсийн хандлагасаа өмжлэг, дэмжлэг бас айгуучхал юм байна гэдгийг бас ингээд ойлгосон. За хувь хүний хувьд яг өөрөө яах вэ? Яг өөрөө одоо яг өөрөө өөртөө яаж оо тэгвэл өөрөө өөрийг яллах гэсэн байдаг хүн өөрийг ялах юм бэ гэл зөвхөн ингэл ойлгол тэгэл одоо өөрийг ялчна гэж байхгүй тийм учраас одоо юу гэдгийг өөрийнхөө тоторхойг чагнаад бид нар чи их гадна тал руу их анхаараддаг гадна талд би одоо хүн яаж харагдаж байгаа бол хүн юу гэж хэлж байгаа бол Миний хувц суун нар ямар бөхөө байгаа бол Аа би гээд мундаг гэж намайг хүмүүс бодож байгаа болов эсвэл эсрэгээрээ те энэ хүн ийм бахад би юм байна гэдээ хайцуулдаг ч юм уу эсвэл шүүч хүмжилдэг ч юм уу ямар ху гадна талаас ихе анзаараад ийдэг анзаараад байхаар тоторгоон зөрөхөө ийчдэг өөрийгөө ганц орохөө ийчдэг би яг ямар үе шатнд дээр яваад байгаа миний сэтгэл зүй яг яагаад байгаа би нэг даван туулахын тулд надад юу хэрэгтэй юм гээд Тэгэхээр ялангуяа эмгтэй хүн бол өөрөө нөгөө бурхнаар ингээд бүтээгдэхтэй өөрөө тийм нэг гоё эмгтэй хүн гэл ингээд нүдэ ханал бод ёо. Тэгэхээр цэцэг ла. Тэгээд маш гоё ингээд урсгал дүлгөө ус. Тэ гоё ингээд туссан сар ч юм уу үзгэлэнтэй эмгтэй дааш нүц ч юм уу тэ салонч ч юм уу нэг тиймэрхүү энэ дэлхийн ямар гоё үзгэлэнтэй зүсэд байна. Тэр л ингээд эмгтэй хүнс ингээд төсөлөгдөжтэй. Чи Тэгэхээр өнөөдрийн нийгэмд монгол толгохоор эмгтэй хүн нь эргтэй хүн шиг аа эргтэй хүн нь эмгтэй хүн шиг яг тиймэрхүү одоо гэр бүлийн динамик алдагдчихсан. Тим зүйлсүүд маш их байгаад байна. Тэгэхээр мэдээж ганц бие ээж ч юм уу single mom байх юм бол яаж одоо тэрийг хийх вэ те? Аа тэгсэн чигсэн гэсэн эмгтээлэг яг нэг төрлөх хүч чадал төрлөх шинч чанара хадгалах хэрэгтэй. Имшиг санагдтгий. Тэгээ миний хүвдч гисэн гэсэн аах гэрэлсэнийха дараагар. Аа. Анаа нөхөр намайг цэг чийг юм. Айгу хэрэгтэй юм шиг гिचилжсэн ах. Наасан чинь миний хажууд байсан хүн маань болохоор бүр амархан гахаад хүүеч бүхэл бүтэн эмгтэй хүний хэрэгтэй юм шиг хэлээд болж байгаа юм юм чинь болохгүй ч гэлээ айгу тэгсэн. Тэгсэн чи би бүр зөөв зүгээр. Үгүй яд яд тийм угаас хэрэгтэй хүн чинь өвч чадaltaа зүгээр гэж гिचийнэлвэр. Айгу тэгэл Тэгэл alta бодчиход чир чи аягүй чухал ойлголтын манад нөхөр хилжисэн юм лээ л тээ. Тэгэхээр одоо жишээлбэл ингээл аягүй их ингээл нөхрөө удирддаг, загнадаг ч юм уу одоо юугаар хэлэхэд баддаг тий. Аа тэгэл нөгөө ингээл өөрөөр баг ингээл суулжидаг. Тэнгүүтээ нөгөө нөхөр нь хаалмалт хийгээл. Тэгэл найзуудтайгаа угаа надагч ингээл хийчдгийг. За зза очоод тийгэл хүүхч нөхрөө ингээл зарая. Тэг ил ингээл ингихэн явцад тэр чи нөгөө эргэтэй хүний замч нарууд гараад байгаа зү тэр хүнээс а тийм. Тэгтээ би яг ийм хаард бол байгаагүй. Тэгтээ ер нь бол хүн тэгжил хэрсэн юм шиг. Тэг эргэтэй хүний замч нарууд гараад эргэтэй хүн шиг мэдрэгдэж тагар чин тэр герт чинь яаж хоёр эргэтэй амьдрах вэ? Тэ. Тэгэл яг тэгчих юм болоод нөгөө юм хэттэй чи яг л ингээд өрсөлтөл уушаанда мандаа гэл барууд тийж байгаа юм шиг хоорндоо баран гэл өрсөлдөөл ингээл хэрэгтэй хүн чинь юу нэрэгтэй үрсэл өрсөлдөлт шин тийм юм хэрэгтэй хүнд бол арай зөвлөгөө ханддаг тэгсэн мэт л эмгтэйчүүд оо надад хатуу хандаад байна надад аягац суу байгаад энэ гэж ингэж хэлдэг а гэтэл би ч н өөрөө эмгтэйлэг байгаамуу Тэгээ бич нөөр нөгөө юм хтээлэг зөөлхөн юм шинч чанараараа ингээд уус уус шиг гэж бодох юм бол уусчаад ямар ч хэв цагуурд орчих нь штеп ингээл нэг бөрөнхий байх юм бол уус ингээл тагаалт бөрөнхий те ингээл ингээл урс урсчих юм бол яг л ингээл урсч байгаа тийм зөвсөд байна гэсэн үг тэгэхээр яг энэ имгтэй эргтэй гэдэг тал дээр одоо эргтэй хүмүүс мань яг л одоо эргэвтэй хүн шиг тийм эргэвтэй хүн чинь нөгөө хангах хамгаалах хөгжүүлэх гэсэн одоо энэ гурван үүрэгтэй багш яг энэ гурван үүргээ ингээл хэрэгжүүлэлээ тийм тэгэл эмгтэй хүн нь яг л эмгтэй хүн шиг ингэж байх юм бол манай одоо гэр бүлийн динамик систем зүв болоод тэгээд одоо энэ асуудлыг эмгтэй хүн таван тологтаач гэсэн гэсэн эргэвтэй хүний нөмір нөөлгийг яг л тэр тэр байдлаар нь төрлөх байдлаар нь хүлээг авч тэр нөмір нөөлгөн альва асуудлуудыг тавж гаргат эмгтэй хүнд маш том одоо урам зориг болตก болตก тийм шүү. За тэгээд бид н олон зүйлгийн хэлсэн чиг бас эфери маа цаг ярилцлагаа маа цаг өндөрлөж байна. Тэгээд сонсогч та үргэлжлүүлээд гэрэлтмтэй хамт байгаараа бид үргэлжлүүлэлт танд бас мэдээлүүдийн хүргэнте пүүгийн маа тэгсэн байна. Өглөөний мэдээ яг үнэн шүү гэсэн байна. Буян шиг маа өглөөний мэд гэж байна. Тэгээд интернет маа нэлийн тасалдалтай, лайв маа нас нэлийн тасалдалтай хүрчлээ. Тэгтээс үргэлжлүүлээд нөхөөд сонсороо гэж үржийн. Тэгээд яалтчгүйл бид н өөрийнхөө одоо үзэл бодлыг өөрийнхөө хандлагыг өөрийнхөө цан чанарыг өөрийнхөө альва наг зүйлийг өөрчлснөөр үрлээг өнгөйснөөр тэр сайн өв гэдэг зүйлийг ямарч нөхцөл байдалтай одоо устда төвлөөх боломжтой гэдгийг өнөөдриймэн зочин тэгээд дулаан ду готл сайвалсын аян үндэсний сүлжээ төвөөс байгуулгын өсгөн байгуулагчд сэйг мэд, мэд, мэд манас суулцалаа тэгээд олон зүйл ямар л лээ тэгээд маш их баярлаа эфэрт манд хүрдэлсэн ирж тийм ээ маш чухал зүйлийг өгсөнд <осыннд>, тэгээд тэр чухал зүйл юу вэ гэхээр бид итгэлээр найдвараар тийм за тэгээд хайраар альва зүйлийг хамтдаа давж болтгоо гэдэг тэр гоё юу байсан гэдэгт бас сэтгэлтэй байна аа за баярлаа тэгээд аа нөгөө хайрлаа раа гэж хэлмээр байн гэрэлтэрэ гэж хэлмээр байн эмгтэчүүд бид нар чинь гэрэлдэх хэвээр юм гэрвийг гэрэлдэх юм бол бас юу ч хийхээгүй шээм учраас хайрлаад гэрэлдээд тэгээд сайн өвгий өр хөөгтүүдтэй үлдээгээд сайн өвгий эх орондоо үлдээгээд бүгдээрээ хамтдаа аз жаргалтайгаар амьдэрцгаая баярлаа тэгээд урамжлуулаад манай монгол жанга дүрийн махаир маань бас сэтгэл халта мэдээл хваалцсан тэгээд тэрний дараа талсгаар эргээд болъё Усан дээр хөвөх хүн тайван дөлгөөн үзгсэлнтэй харагддагч түүний хөл усан доор зогсөлтгүй хөдлмөрлсөөр байдаг. Үүнийг хонги эффект гэж нэрийтдэг. Бүсгүй та хүсэл мөрөөдлийнхөө төлөө тууштай хичээсээр байна уу? Тууштай хичээсээр байна уу?